Сайн байцгаана үзэгчдээ Монголын сайхан амьдралыг та бүхэндээ үзүүлдэг амьдрах сайхан нэвтрүүлэг та бүхэнд ээж нэгэн дугаараа хүргэж бэлэн болоод байна. За өнөөдөр та бүхэн бидэртэй хамт байснаар Монголын нэгэн сайхан амьдралыг за илгүү нэгэн сайхан Монгол хүнийг үзэх болно. Ингээд сүмөр орж оролцогчтойгоо танилцгаая. За сайн байна. Одоо л юм уу амьдрал сайхан нэвтрүүлэг. Монголын мянган сайхан амьдралыг нэвтрүүлгээр үзүүлдэг юм. Өнөөдөр тантай бас нэвтрүүлэгт оролцоод гараад бидний урилгыг бас танд бас юуны баярлалаа гэж хэлмээр байна. Би бол одоо сэтгэл мөрөөр ажиллаж байна. Батэрд таваас үзэгч болонд өөрийгөө танилцуулахгүй тий. Би бицамаар намайг Тимирбек гэдэг. Энэ компанид ажиллаад 8 жил болж байгаа. Ямар чиглэлээр ажилладаг? Борлуулалтын менежер тий. Ажил одоо яг одоо хийж байна тий. Одоо ингэж өнөөдөр нэг барааныхаа ажилт хийгээд эхлээд эхнээс очиж эхэлж байна. Бүгдөө ер нь ажил үедээ цугж байна. Бүгдөө 8-аас 9-ийн хооронд. Тэгээд ачаад дуусаад яг эндээс хоолмоодоо тооцоо моцоо хийжээ тэгээд нэг 11:30 11 гээд гараа авч тий. Тэгээд орой левсаар байгаа л нэг 6 болоо. Заримдаа л эрт уун заримдаа л орой. Тухайн үед нэг юунаас шалтгаалаад захиалга мөхөд бүдүүнээс шалтгаалаад ачаал хэрэг шалтгаалаа. Одоо нэг чинжил төгсөн яг нэг ачаалж байгаа ихтэй байна. Өнөөдөр ихэд бол би тантай ингээ өдөржин хамт байгаа. За таны ажил бас туслаа тий. За таны ер нь амьдралыг сайхан монголчуудаа үзүүлэх юм. За ер нь борлууд ер нь өнөөдөр хэр их байна? Гайгүй боломж тий. Ямар ч нэг машиныг дүүргэж очиж гарна. Тий. Дүүргэж эхэлж байгаа юм байна. Дөнгөж эхэлж очиж гарч эхэлж байна тий. Шинэ жил болохоо жоохон түгээл борлууд маань их байна уу юу? Гайгүй. Тийм айхтар одоо юу бас гэтэл сайн гайгүй шүү. Тий. Компани хадлаа нэг товч мэдээлэл өгөхгүй. За бицэн компани ямар ундаа үйлдвэрлэдэг тэг хөрөлж шүү дээ. Ямар сайхан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Манайг 1993 анх байгуулагдсан. Тэрнээс хойш одоо үйл ажиллагаа явуулаад 17 жил болж байгаа. 17 жил болж байгаа тий. Би болохоор ажилдаа 2004 онд анх энэ компанид хөл тавьсан. Тэгээд тэрнээс хойш тогтоо энэ компанид ажиллаа хийгээд амьдралаа зохиогоод явж байна. 2004 он гэхээр чи өнөөдөр 2008 жил болж байна. 9 тий энэ компанид 9 жил ажиллаж байна тий. Хүний амьдралын бас сайхан түүхүүдийг харуулсан он жилүүд байна. Тэгээд яг ядарсан үед ч байна. Юу басан ч үед байна тий. Юм болгон ч байнга тэгш байна гэж байхгүй ш тийм ээ. Хүндийн ч байгаа, юун ч байгаа, сайхан үн ч байгаа тийм ээ. Тэр болгоныг даваад одоо ингээд энэ дэйтал одоо ажиллаж явж байна. Энэ компани бол одоо 20 хэдэн төрлийн бүтээгдэхүүн тий. Өөр одоо хүн болгон сайн мэднэ л да анх шилтэн ондаага би бицам анх байгуулж байсан тий. Одоо шилтэн одоо хүртэл байгаа. Өнөөдөртөө яг одоо энэ заалан дээр байхгүй дууссан одоо хийх гэж байгаа юм шүү. Тэгээд тэрнээс гадна одоо 0.5 үн жуус, B15 литрийн жуус, сор гэдэг одоо хүн болгон мэднэ шүү дээ. Сор гэдэг хүн болгон B15 хүн болгон мэднэ тийм ээ. Тийм сайхан бүтээгдэхүүнүүд байгаа. Энэ зах зээл дээр бол өөр ингэсэн хүчин чадал хүчин өрсөлдөгчтэй тийм ээ одоо мэдж байгаа шүү дээ хүн болгон. Гэтэ хинээс л одоо энэ компани бол надад бол одоо таалагдсан бол би 8 жил энэ компанид ажиллаа гэж тийм ээ. Дутгааргүй л амьдрал сайхан явж байна да. Өнөөдрийн түгээлтэн чинь ойлоод ямар ундаа түгээх хэрэг байж байна? Өнөөдөр түгээлтэн дээр бол ерөөсөө баг бүх бүтээгдэхүүн байгаа. Шилтэн оноос бусд бүгд байгаа. Тий. Одоо ингээ B15 начаад эхэлж байна. Одоо ард нь 0.5 жуус байгаа жижиг B15 сор тетра гэх мэтлэн тий. Унаанууд. Төстэй газар юу түгээлтийг явуул? Өнөөдөр нэг 30-40 газар байх юм шиг байна. Тий. Ер нь за 11 өнгөрөөгөө гарч 30-40 газрыг юу явуул. Төрөл бүрэлдээ ойрлцоо. Заримдаа өглөө эрт гардаг үйч байгаа. Заавал 10 гэх заримдаа бүр 9 гэж гараа авчихдээ шүү дээ. Ачаал ихтэй өдөрт 2 гардаг өдөрч байгаа. Гэтэ яг одоохондоо бол өвөл бож явах үйтэн болоод угаасаа тийм ээ. Бас нэг арай борлуулалт нь бага байна. Гэтэ яг өдөр татсан юм аа өдөртөн зөксөөр дуусгаад тий. Захиалгаараа тэгээд дээр нь өөртөө нэмж бас заавал захиалгыг дээр нь нэмж ачаа гарч байгаа тийм ажил хийж байна тий. Машин ер нь яг ямар хүмүүстэй түгээлтийг борлуулах. Одоо бид жолооч борлуулж бит хоёрлох. Тий. За одоо яг борлуулалт эхлэх гэж байгаа шиг байна бүгдээрээ. Одоо ажилтнаа цуг хийцгээ. Би бас тусалнаа танд бас тодорхой хэмжээгээр хоёулаа сайхан ажиллаа гарцдаг байна. За. You never were out in episodes of tower. Exit was to go with our no chakaro. Jargas kit was as a tato with us. After a story that's got by good up but us. Which better, I just think I think I said
За ихэд ачаад дуусна тий. Гэсэн. Хэдэн зэгтэй байгаа тий. Завар 40 цаг байгаа та. Ерөөдөө өглөөдөө ингээд ачаад юу нэ хэдэн минутыг зарцуулах вэ? Одоо төрөл бүр штэ. Ачаад ихтэй бүгд ачаалтай байгуул уднаа. Тий. Энийг машин болгон дээр хуваалаа ингээд явж байдаг болохоор ганцхан юу яг нэг фон сая жоо яагаад төр зогссон байгаа. Тэгээ нэг фото л байгаа тий. Тэгээ жоо заримдаа уднаа. Заримдаа бол хурдан хурд. Одоо ингээд шууд гарна штэ. Одоо би тооцоо хийнэ. Энийг сайхан хийж тий. Юу нэг ажиллаад байгаас нэлээ нарийн байд юм шиг тий. Тэгээ одоо би өчигдөр хийсэн борлуулалтынхаа тооцоог хийнэ. Тэгээ тэгчээ тэгээд эндээс нэг хоол итчээ тэгээ нэг хэсэг гардаг шүү дээ. Яг л одоо ингээд түгээлтэй ажил одоо ингээд эхлэх гэж байна. Ямар ч сан ажилтаа бол хийчлээ. Ингээд ч юм уу ажилтаа гарцсан. Modern be arbitrig jubi Do ich schichte Do das jargasta Do to yongui aslın Andrık sahan Andrık sahan Bindu sahan Neksa Nakteki Dodi Neks Nukhuldur Ari Dodi Dikhi Uzur buri toli Ireki tuhtaq bayır buhni Dodi Ende sahan Dindu sahan Ende sahan Dindu sahan Хичнээг буудах юм. Энд чинь нэг 4 5 гараа болох юм шиг тий. Одоо ингээд дэлгэр болгон дээр ингээд 4 5 6 оноо зарим наар гардаг тий. Тэгээд нэг буугаа. За нэг шүү. Нэг олон юм нэг сууд. Сомонийг Нэг би 15, нэг жижиг би 15, нэг соор. Ай. Атаги дэлгүүр тангид. Юу нэг газар юу айгу хурд явах юм байна тий. Газар дээр юу хурдан Хурдан. Тэгэхгүй нэг өдөртөө амждаг байхгүй. 100 цагт бол бүр хэцүү шүү дээ. Өдөрт өглөөнөөс ачгаас ил бач шүү дээ. Бүртэл. За та ихний дэлгүүр тааруулна. Тавдам. За сайхан байна. It ever around in episodes of tower. Exit but it's good open down no chakaro. Jargas kit pas as a tato in France. After the story that got by good up but toss. Which better, I just think I think that's it. You mean it has to jargas don't do things that's the best. You put that, you give that, you get the night. You put that to the back. Хоёр би 15. Одоо алим өгч гэж. Тэгээ нэг юу та сорто. Ааха. Би нэг. Одоо ерөөд дэлгүүрүүд бол бүр таньдаг болсон. Таньдаг бас одоо орж тэгээ мэдлээ тэгээд л байна шүү дээ. Тэгээд өглөө гараад ороод байна гэдэг тийм санагт. Дуусна. 74 гарч. А чи 80 өгөх гээд байна уу? 80 өгч байна. Таг бол. Юу ачих 440 өгч. Ингээд шууд падаана үлдээгээл. Тийм падаана үлдээгээ тэгээд юу гарна. Юу 7 өдөр хэд өдөр ажилладаг юм? 7 одоо бол юу шүү дээ. 5 өдөр ажиллана шүү дээ. Тэгээ заримдаа 6 өдөр. За тэгээ ачаад ихтэй өдөр бол 7 өдөр.
Өдөр цаг хөрөнгө хэр урд юм гэж. За одоо нэг ингэж явж байгаа нэг харахад орой болцсон байт юм да. Тий. Маш хуур хаал өнгөрөх юм шүү дээ. Тий, ерөөсөө нэг явж байгаа нэг харахад л орой болцсон. Тэгээд л харанхуй болоод тэгээд заримдаа бүр оройтой шүү дээ. Одоо машин дээр бас нэг заримдаа гаг зэрэг гэмтэл гарвал тэгээд янзлал гарч яваад тэгээд оройтой. Зарим хөдөлгөөр үчиг гайхаад байдаг шүү дээ. Хоод энэ их ч их сайн мэдж байгаа. Заримдаа бүр 9 10 мөр гэдээ орчдөг байдаг шүү дээ тэгч. Өрөөрөө нь юу? Тий. Одоо нэг тухайн үед ажил амжуулахын төлөө тэгээд оройтой ч гэсэн хамаагүй. 100 бол гайгүй нэг гэрэлтэй болохоор өвөл болж байгаа юм. Сайн тоолохгүй. Ер нь тооцоод асууд нарийн байх. За сайхан баярлалаа. Нэг юм бол хортой явд юм байна. Хоёр адим нэг шүү. Ачи тэр жижиг л. За, юу дөрөв хямдхнаас дөрөв. Үнтэйгээс нэг сортой. Нийтээ 6 грамм. Авчлаа. Бид 111 360 юм. Энэ үнтэй юм бэ? Тэгээд дөрөв хямдхан. Энэ юу юм? Сор юм уу? Сор. Сор юм уу? Тий. Таны шүү дээ. Эргээд байгаа бит. За байж байгаа. Гэхдээ дахиад нэг дутх байгаа юм байна. Тийм бах тий. Нэг дутх байгаа юм байна. 6480 33600 17200. Энэ ингээ 3 юм уу? Ингээ 2. 24. За Тэгээд сайн нэг чи. Замаараа ингээд хамт ихтэй нэг юм. За ерөөхдөө энэ цэг таны одоо тараах цэгүүд миний хичнээн цэг байгаа өнөөдрийн байдлаар. Өнөөдрийн байдлаар нэг зөв энэ хавь уу? Энэ хавьд нэг 50 60 тэлгүр байгаа. Ер нь байгууллагад орж хэдэн жил болж байгаа юм? 2004 онд орсон. Тэгээ одоо 8 жил сэтгэжлэлтэй болж байна. Тий. Оюутан байх цагаас л орсон гэсэн Анх 3 4 өрсөд дадлага энэ компани хийж эхлээд тэгээ тэр чигээр энэ компани одоо ажилласан болсон доо тий. Ерөөхдөө өжлийн өдрийн ажил бол маш шуурхай хурдан л байна шүү дээ тий. За одоо төрөл бүрэмдээ тэгээд ихэндээ шуурхаа л да. Одоо өөрсдөө ихнээсээ харж байгаа шүү дээ. Өглөө одоо бид нар тооцоо хийгээд яг хоронд аччлаа тэгээд ирээд туслаад тэгээд бүгд нийлж ачиж аваа тэгээд бид хоёр гараа авчдаг байхгүй. Заримдаа бараг хүлээх өдрүүд бас байгаа шүү дээ. Бараг хүлээх өдөр бол өдөр бүр оройтож гарна. Тэр өдөр бүр хурдна. Одоо айл бол хурдан ягаад өвлийн хөдөнд гадаа өдөрж ингээ бас ихтэй айл бол хурдан болгоод ихтэй ингээ явсараа орой угаасаа 5 6 болчт юм дүү тэгээд. Цаг бол маш хурдан өнгөрнө. Цаг угаасаа нэг хүн яарах тусам юм чинь хурдан байдаг шүү дээ. Тэр л байхгүй тий. Өглөө ажил ер нь хэдээс орж хэдэн цагт арга вэ? Ажил бол өглөө 9 гэхэд эхэлж байна. Тэгээ бид нар 11 гэхэд 11:30 гараа авчихна. Заримдаа бол эрт гараа авчихдээ. Тэгээд арай гисрэл нэг мэд одоо цаг хурдан гарах болсон байт шүү дээ. Ерөнхийдөө сайн ингээд цуг явлаа та бүхэн харсан баг цаа ямар салбар газруудаар явдгийг. Тэр ингээд бодвол манай Вицомо компани ч гэсэн бас борлуулалт сайн байна гэдэг чинь хэрэглэгчнийгаа бас нэг таашаалыг хүлээсэн компани гэдэг л нэг өөр нотолж байгаа бах тий.
8 дахь жилдээ та ажиллаж байна гэж шүү дээ. Ер нь одоо ингээ өдрийн цаг зав ер нь хэрэг гарч ийн. За мөн дээрээс нь ер нь ингээ ажлыг хийгээ ер нь сайхан яг юу вэ одоо маш их зүйлгнээс шаарддаг шүү дээ. Одоо ганц нэг тооцоо баланс алдах юм бол тэгэл өрөнд орчихгүй шүү дээ. Гоо яг мөнгө дутаадаг баланс алдууд байдаг л да. Яг заримдаа хүн болгон байнга энийгээд байнга өдрийг ам гэж байхгүй шүү дээ. Ядардаг үе байна, сүтэрдэг үе байна тийм ээ. Яг тэр болгон давж гараад одоо тэрний ачаар одоо энэ яг баланс бол яг олон жилээс хүн сурдын сүлдээ. Яг дутхгүй байна. Гэтэ яг юм дутах болохоор илүү гарна гэж байдаг шүү тийм ээ. Яг тэр үед бол яг жоохон ихнэндээ тэгээд тооцоог ингээ хөөж мөөж олоод авчдаг. Яг заримдаа өгдөг хүмүүс нь байна. Дэлгүүрдэг тэлдэр хүмүүс салгаад одоо мөнгө чинь дутуу авч юм болсон гэдэг зарим болохоор өгөхгүй. Хүн бол нэ ачин аашсан нь болохоор өөр шүү тийм ээ. Тийм байгаад сайн хүнч байна. Заримдаа бол загнуулна шүү дээ. Дэлгүүрүүдэд ороод бижигнүүлтэн тэр болгон дээр долоороо ингэж байгаа тэгээд гараад байгаа хахад тэдний зүв байсан ч буруу байсан ч тэгээд нэгэнд миний юу юм чинь ажил юм чинь тий дөнгөж ажиллаж эхэлж байгаа хүмүүс юм ялгаагүй хүн болгонд л алдаж ийн гэх юм гараа шантар тохиолдол бас нэлээдүүл гарч ирсэн баг. Тэр хүний өөр нь яаж таван туулав. Гэхдээ яг одоо залуу байлаа 2004 сургууль төгсөөд одоо дөнгөж амьдрал эхэлж байгаа юм чинь тийм ээ. Одоо үнэ хэлэхэд бол оюутан бол сургууль төгсөгээд одоо бид нар бидний аав ээжэл санаа төлбөр тооцоо бүгдийг хийдэг байсан шүү тийм. Тэгээд өөрийн гэсэн удаа хүн зовж болсон юм чинь ажил хийгээд явж байхад хүн ядарч шүдэрдэг байх. Тэгээд ингээ салин буухтаа хүн яадаг үлээ тийм ээ. Тэр хэдэл хүн ингээ ядарсан бүх юм алга болчихдог байхгүй тийм ээ. Бас ядар юу тэгээд цаана гэр бүлийн хүн байна. Дэмждэг очиход бүх юм жөөдөөс бэлэн байгаа дэмждэг ингээ ядарсан үед тусалдаг тийм ээ. Тэрний ачаар одоо энд байдаг гэдэг компани ч гэсэн дэмжлэг байна. Тусалдаг бас юу шин болох гоо нэхгүй тийм ээ. Бас тийм талаас болохоор одоо тэр өөрийнхөө хүч чадал, тэр нь гэр бүлийн хүчин чадал, тэр нь компани бас тус мус ингэсээр байгаа яг одоо энэ дайтай тэгээд энэ компани 8 жил тэгээд байгаа. Би анх энэ компанид ороод одоо барааныхаа яг их хэмжээгээр ачдаг байсан баг. Их хэмжээгээр ачдаг да. Тэгэхээр нэг газрууд илүү болго авчдаг байхгүй. Мэдхгүй шүү дээ. Одоо 30 гэхэд 40 болго авчдаг. Би өөрөө тооцоонд 30 тэмдэглээд аваад авчдаг. Тэгээд араас алгаад залгаж байгаа байхгүй. Яасан гэсэн чинь хүрээ дээр чиний хэрэг ингээд. Дөнгө сая би байсан чинь үгүй. Сайн хүрээ дээр би сайхан юм яриа гэд яваад очиход бараага өөрөө тоол гэдэг байхгүй. Тэгэхэд 10 короо 15 короо илүү байж байгаа юм чинь. За чи харсан уу? Надаа тэр хүн хэлж байгаа. Надаас өөр хүн байсан юм илүү авчин юмстэй тийм ээ. Тийм хүний сэтгэлийг энэ хүн ажил хийж байгаа хөдөлмөрж байгаа юу жаа би адилхан энэ хүнээс бараа гудалчаад ашиг нь гарч байгаа юм энэ хүний юм тэр хүн хэрэг надад өгөөг байсан надаас та бас их хэмжээний мөнгө тутан тий. Тийм юм явдал байд юм уу? Зөндөө. Бас энэ дэмтэй ч үе байдаг. Сайхан зүйлс нэрээ тэр хүн одоо болдог одоо олон хүмүүс бол ингэж бодож байгаа. Нэрээ тэгээ алдсан байх юм бол тэр хүн одоо хохи өөрөө авчий гэ тий. Сайхан сэтгэл монголчуудын бас нэг сайхан сэтгэл илрэл байлгүй тий. Өө анх орж ирэхэд би 2000 онд оюутан болж ирэхдээ би яг намайг сая хэлсэн байгаа л да казак гэх тийм ээ. Би казак үндэснэ гэхдээ хэлний хөтөлгөөж их л байдаг байсан. Яг хүн орчиндөө байж байгаа юм бүх юм сурдаг шүү дээ. Тэрнээс бид нар 100% өнөөдөр байж байгаа бүх хэлийг өнөөдөр сураа маргааш нь 100% ярьчих гэж байхгүй шүү дээ. Алдагдaltaд гэж одоо ч гэсэн байгаа. Заримдаа алддаг, ондог. Яг хүн өөрөө зүтгээд бүх юм хийгээд ирэхэд бүх юм хүрдэг юм байна. Хөдөлмөрлж чадвал чантар би чантарлаа гэдэг ингээд доошо суугаад байвал угаасаа ингээд юм доошлоод яваад байт юм ба шүү дээ. Чантарсан ч гэсэн би чаднаа гэх юм бүх юм болдог л. Анх хэлдээ өстө хэцүү монголоор яаж ярих вэ гэж зовдөг байсан ч одоо бол зүгээр яах вэ тий. Одоо 100% биш гэхэд яг өөр юм гэсэн. Тэгэл сая дэлгүүрээр орж байгаа таас сайхан баярлаарай. Шинэ оноо сайхан ухтаарай гэд магадгүй маш олон хүмүүсээ хариуг өгж шүү дээ. Баярлаа сайхан баярлаарай гэд. Энэ мэтлэм сайхан мэдлэгээний үгийг бас түгээж нэгдэж өөрөө сайхан илрэл баг. Борлуулагч мэрэгжил ер нь юун сайхан байд юм. Магадгүй мэрэгжил болгон өөрийн тус тустай биенээс өөрөөр ялгагдах сайхан зүйл чанартай байдаг шүү дээ. Ер нь таны мэрэгжил одоо бус мэрэгжлийн хувьд одоо яг ийм зүйлээр ялгаатай та. Ийм байдаг учраас би нэг ажилдаа уус дуртай байд юм аа. Өглөөс иргэд ажил руугаа тэмүүлдэг зүйл нэг ийм байд юм. Тийм учраас би энэ компанид бас тэ 8 дахь жилдээ одоо 9 дахь жилдээ болох чинь ингээд сайхан гоё магтаад яриад борлуулагч мэрэгжлийн бас тэ цаад нэг юм яриуд. Магадгүй телевиз үзэж байгаа хүмүүс ч нэг тийм борлуулагч хүний бас наацах юм мэддэггүй байх. Зүгээр яг одоо хэрэглэгч талаас л мэддэг байх. Яг энэ талаас нь ярих юм бол. Одоо юм штэ борлуулагч гэхэд одоо юм штэ хүн олон хүнд харьцдаг тийм ээ. Олон хүний итгэлийг даадаг, олон хүний сайн үгийг сонсдог тийм ээ. Олон хүнээ ташаал авдаг. Загнуулах үедээ буруу гэдэг юм хүнээс өөрийнхөө буруу юмыг бүгдийн санаасаа мэдэрдэг байхгүй.
Одоо жишээ нь нэг дэлгүүр аваад очиход миний буруу байв сая үдээс гэлж штэ. Ундаа ч тугаа тэр чинь миний буруу байхгүй дутагдaltaй. Тэр болгоныг өөртөө тусгаад хийсэн ажлаа сэтгэлээрээ хийгээд одоо борлуулалтын хамгийн ганц давуу тал нь олон хүндээ харьцаа олон хүний ингээд юуг нах одоо дэлгүүр болгоно ундаа оруулж өгöd би ундаа 10 короб ундаа өгөхөд тэр 10 короб ундаа 120 хүн хэргэлгээд тэр чинь миний аж аргал байхгүй юу. Би ганцаараа тэр ундаг ганцаараа орчоод угаа дайвал утгаахгүй шүү дээ. Хүн хийсэн хөдөлмөрийг санаас олон хүн хүртчихэ гэдэг нь тэр чинь миний аж аргал тэр компани бас юу байх аж аргал олон хүндээ хүргэх юу байхгүй тий. Тэрнээс биш бол зүгээр оруулж өгөө хаяад байвал энэ бол ажил биш. Хүн сэтгэлээрээ чингээгээд бараа хүргэж өгöd за чи өөрөө хэлж хүргэж өгöd за ихч бараа чи энэ байна гэдэг тэр хүн бас аваад цааргаас тэр хүнийг санаа адилхан бид нар шиг амьдрах гэх тийм ээ зүтгэж байгаа юм чи тэр хүн болгоны сэтгэлийг ингээд өөдөөс инээлгэхэд тэр миний нэг борлууд хийж байгаа аж арга тэнд харагдаж байгаа байхгүй. Одоо би тех дүрмд өглөө онд чи босоод ирэхэд би өнөөдөр ийм сайхан сэтгэлтэй босчихдаг байхгүй. За би ажиллаа хийх юмсан. Одоо өнөөдөр надаа ямар ажил байгаа вэ? Яаж төлөвлөгөө боловсруулах вэ гэдэг тэр болгоныг боловсруулад одоо өнөөдөр ажиллаа гараа авчихад хүн сайхан сэтгэлтэй тийм ээ. Заавал мөнгө юм болохгүй байхад сэтгэлээр ингээд надад байвал тийм биш шүү дээ. Би бол тэгжил боддог одоо яг борлуулалтын бусад юунаас одоо бусад юунаас давуу тал нь гэхэд юу байхгүй. Олон хүний ташаал хүртдэг. Олон хүнээс гой үг сонсдог. Олон хүнтэй харьцдаг тийм ээ. Олон хүнтэй харьцдаг тэр болгоно одоо борлуулалтын давуу тал гэж бодох л байна. Миний бодлоор. Яг хөө жоохон үгний одоо гэдгээд яг хөө тийм айхтар одоо ажил болгоно л өөрийн гэсэн юутай шүү дээ тийм ээ. Онцлогтой тийм. Яг бидний онцлог болохоор олон хүнтэй харьцдаг болохоор тэр бидний давуу тал болов гэдэг. Одоо бидний баг үед уужсэн ундаа тэрийг ахаад эргээд уухад хуучны дурсам цэцэдэрдэг. Яг л ундаа гэдэг зүйл чинь нэр хүний баяр баясгал, гоныг зовлон бүхэл үед ингээ хамт байж идэг. Бас нэг амьдралын бас нэг төрлийн нэг хэлбэр. Тэр ч утгаараа нэр ундаа гэдэг зүйл нь сайхан баг. Ер нь анхтаа яагаад энэ борлуулагын мэргэжил рүү орчвоо? Аль сургуулийг төгсөв тийм? Мэргэжил дагуу энэ борлуулагч болсноо. Миний мэргэжил би худалдаа үйлдвэрийн сургуулийг олон улсын худалдааны анги төгссөн. Анх би яг энэ компанид орж ирээд татлаг хийгээд юу хасан ч надад таалагдсан байхгүй. Тухайн үед миний захирлын ярьж байгаа үг тийм ээ гарцж байгаа олон хүний харьцаа тийм ээ тухайн үед надад тусалсан хүмүүсийн сэтгэл тийм ээ тэгэд надад таалагдаад ерөөсөө би юу аяа сургуулаа төгсч энэ компанид ирээд ажил хийж үзье гэд анх би маркетинг албаар орж ирсэн. Тэгээ орж ирээд тэгсэн чинь орж ирээд ажиллаж гинт нэг өдөр ирсэн. Борлуулагч хийж үзмээр санагдаад борлуулалтанд явж үзсэн. Тэгсэн чинь шал өөр. Яг өмнө явж үзээг болох ихэндээ дутагдал байдаг л да. Өөрөөр хэлбэл мөнгө төгрөг дутаадаг тийм ээ. Бас юу аадаг. Тэгээд явж үзээг болохоор төрөл бүр юм таардаг. Хүн болгон аашиг мэдхгүй зарим нэг загнахад сэтгэл санаагаас унчих ч юм уу тийм ээ. Тим тохиолдол гарсан тэгэхдээ ерөөс явж үзье. Тэгээд л 2-3 сая явуулсан ч ерөөсөө надаа нэг л гой санагдаад. Тэгээд ерөөсөө би борлуулалтыг сонгосон байхгүй. Дарах үед нь дараад халуусах үед нь халуусаад ингээд ажиллаа хийгээд. Нэг юм бодлоо хүмүүс үлдээд байх л та. Ер нь залуучуудаа хандаад илүү сүүлийн үед манай залуучууд нэг тийм бодолтой очтой. Ер нь Монгол амьдрал алгаа тий. Одоо юу гэдэг чинь хэлэндээ салгаад өөр оронд очиод нэг сайхан мөнгө олчихё гэсэн нэг тийм бодолтой. Эдгээр залуучуудад ер нь хандаад хэлвэл эх орондоо сайхан амьдрах боломж нөхцөл ер нь хэр байна гэж та ер нь дотроо бодож байна. Заавал харийн орон дээр очиод тэр хүний муу муухайг хийгээ тий. Тэгэж амьдрах ер нь бас хэрэг байна уу тий. Энэ тал дээр ер нь таны үзэл бодол ямар вэ? Чиний тэр бодлогч анх бодож ирсэн. Ерөөсөө гадагшаа явах юмсан гэдэг. Тийм биш юм. Монголд амьдарч чадвал гадагшаа амьдарч байгаа сайхан авдаг л юм байна. Болдог л юм байна. Одоо би Солонгос сайхан би ч гэсэн авч чаддаг л шүү дээ. Би хөдөлмөр чадвар би тэрнээс л баавна. Тэр чинь хүний заавал гадагшаа гараад ингээд их хэмжээ мөнгө олоод ингээд тэр гутлаа. Хүний өөрөөс бүх юм шалтгаалдаг юм байна. Хүн өөрөө зүтгээд тийм ээ хөдөлмөрлөөд болон гэж зүтгэх юм бол бүх юм болдог юм байна. Одоо Солонгост байдаг сайхан би л адилхан л авдаг шүү дээ зүтгэж. Яг адилхан тэрний хийсэн ажлыг бид нар гэдэг ханс давуу тал гэртээ гэр оронтой нутагтай зовх юм байхгүй шүү дээ. Тийм ээ хүний нутагтай төрөл бүр юм байна шүү дээ. Ядран зүдрэн ядрах үедээ туслах хүн байхгүй шүү дээ. Тийм ээ магадгүй тэнд явж байгаад юу болох ч юм бэ мэдэхгүй шүү бид нар. Гэтэ Монгол нутагт өөрийнхөө төрсөн нутагт амьдрах юм бол бүх юм болно болохгүй гэж байхгүй. Заавал гадаад яваад хүн амьдраад баяжаад ирнэ гэж тэр худлаа
гадагшаа яваад болсон мөнгө бид наач гэсэн Монголд олдог. Монгол амьдрал гэж байна шүү дээ. Хийж чадвал. Хамгийн гол нь залуу хүмүүс өөрсдөө л сэтгэл гаргаж зүтгэх хэрэгтэй. Тэрнээс биш бол зүгээр байж байгаад ингээд жоохон ажил хийж байгаад энэ болохгүй юм байна, бүтэхгүй юм байна гэдэг хүн чандарч идэх байхгүй. Тийм биш ээ. Багаасаа дээшээ болгох шууд дээшээ бүх юм шууд топ гэд бууч ингэж байхгүй. Ингээд өнөөдөр очоо би 2 сая 3 сая төгрөг салиан гэж боддог. Тийм байхгүй шүү дээ. Яг гадаадын яг гадны хүнийг болохоор яг ингээд их мөнгөний салиа өгөөд тэгээ хамгийн муухай ажил хийлэгдэх те. Монголд тийм биш дуртай ажиллаа хийн шүү дээ. Дуртай ажиллаа хийгээд дуртай юм хийгээд сайхан амьдрах нь одоо зөндөл байна шүү дээ. Одоо жишээ гэхэд манай найз нар гэхэд одоо бүгд Монголд амьдардаг. Гадагшаас нэг ч хүн байхгүй. Бүгд сайхан амьдарч л байна шүү дээ. Хинч дутгааргүй. Хаяа уулздаг ярихад бол яг зэний энэ сэдвийг ярьдаг л байхгүй бид нар. Тэгэхэд Монголд амьдрал болдог л юм байна. Одоо бүгдээр хинэж дутгааргүй сайхан одоо манай борлуулсан сайхан амьдарч шүү дээ. Дутгааргүй. Бүгдээр адилхан Солонгост байгаа сайлаа авдаг. Зүтгэхэд юм болгон ч өнөөдөр ингээд одоогийн залуучууд ингэж боддог байхгүй. Би өнөөдөр сургуулаа төгслөө шууд 2 сая 3 сая төгрөг салин газар ажилд ороод би ажил хийнгээд боддог. Тийм биш шүү дээ. Ягаад гэвэл зөнгө сургууль төгсөн гэж туршлага байхгүй тийм ээ. Нэгдүгээр тэр хүн хоёрдоо туршлагатай хэрэгтэй. Үнэхээр хийж чадвал тухайн компани таашаа дэвшлүү шүү дээ. Готлаа зүгээр нэртэй байж орж ирээд юу ч хийж чадахгүй тэр компани яаж тэр хүнийг цаашаа авч явах юм тийм ээ. Хамгийн гол өөрөө хөдөлмөрлөөд өөрөө зүтгээд өөрийн гэсэн сэтгэл байвал бүх юмыг давж гарна. Монголд ч ихсэн адилхан сайхан амьдарч чадах юмж байхгүй шүү дээ. Хаач байна. Гооны өөрөөс нь бүх юм зам байдлаас ч шалтгаалдаг байхгүй. Одоо телевиз бэлтгэн хүргэж байгаа амьдрал сайхан нэвтрүүлэг байна. Үргэлжлэн хүрсээр байна. За тэгээд өнөөдөр оролцож байгаа бас нэг өдөр амьдралыг та бүхэндээ үзүүлж байна. Одоо бид бүхэн гэртээ ирсэн байна. Тэгээд одоо манай оролцогч ах маань бас гэр бүлийн амьдралаас одоо та бүхэндээ яг одоо сэдвийн хүрээнд өнөөдөр ярилцсан. Тэгээд гэртээ ирсэн байна. За ер нь арай ажил ер нь хийдгээд харж юм та бас гэр бүлийн амьдралаас бас тийм хайртай гайны талаар хоёр хүүхдийн талаар үзэж олондоо сайхан танилцуулахгүй юу. Өглөө ажил 9-өөс эхлээд орой 6-7 яг заримдаа ачаал ихтэй өдөр нэг 12 цаг хүртэл 11-12 болсон ч гэсэн тэгээд ажлаас зохицуулаад явжлаа. Гэр бүлээ гэхэд бит хоёр 2005 онд хормоо хийсэн. Анхны хүүхэд маань зэрс бол банд хотод 4 настай 5 хүрэх гэж байгаа. Баг нь болохоор энэ охин одоо 2 сартай. Гэр бүл одоохондоо 2 хүүхэдтэй гараад гэртээ. Би өглөө ажилдаа ороод сайхан амьдарч байна. Магадгүй өдрөмжингөө ажил орой ирээд нэг гэрлөөгөө ярах тийм үл зүйлэн сайхан гэр бүл шүү дээ тий. Гэр бүл нь сайхан байна. Игч өөрийгөө бас үзэж шонд танилцуулахгүй юу тий. Хоёр бас анх удаа уулзж байсан үеэ эргээд нэг дурсуул нэг сайхан мөчөө эргээд үзэж шонд уугаалцвал. Намайг Жанаргүл гэдэг юм аа. Нөгөө нэг бит хоёр 10 төгсөөл ирэн танилцчихсан. Тэгэл тэрнээс хойш тэгэл явж байгаа л оюутан болол тэгэл төгсөх курстаа тэгэл хормоо хийсэн. Тэгэл одоохондоо болохоор ажил хийгээгүй л хүүхд хараад гэртээ байгаа. Ерөнхийдөө манай хоёр маань ерөнхийдөө сайхан түүхтэй эргээд ярих юм бол маш сайхан түүхтэй 10 жилээс өмнө хамт байсан хүмүүс байгаа. Орой ер нь ингээд сайхан гэрлөөгөө яаран тэмүүлээ ирж байгаа тийм сайхан догтлол нь бас юу байна те. Ер нь ерөнхийдөө амьдралынхаа нэг сайхан мөчүүдээс дээргээ ярил амьдралынхаа ер нь хамгийн сайхан амттай мөч нь яг юу вэ? Магадгүй маш олон цагийг илээлээ штэ. Энэ цаг сайхан дурсамжтай мөчүүд бас байгаа. Энэхүү сайхан дурсамжтай мөчөөс яриад ярил. Миний хамгийн дурсамжтай мөч бол анхны хүүхэд маань өгөө надад дурсамжтай байсан. Тэр бол ерөөсөө ийм л байсан л да. Би энэ хөлгөөр нутг руу төрөх гээд эгчин тэнд их баригч тийш явцсан байхгүй. Энд би ажиллаа хийгээд байдаг. Энэ төрөх төхөөд байдаг. Ажиллаа амждаг бай. Явах гээд араас нь явж чадахгүй. Шинэ нэг өдөр ажиллаа хийчихэд арай эртгэн. Буучаа гэртээ орж ирээд ерөөсөө энэ өөрөө өвдлээгээд яриад байсан байхгүй. За гэдэг гэртээ ирээд юу ачаад сууж яасан чинь гинт уцс дуурд тий. Их чин заалгасан байхгүй. Тэгсэн чинь яас заасан нэг чи хүүхдтэй бол гэсэн чинь баяраас араас нь чи хүүтэй болоо гэж чууд нүднээс нулимс гараад өнхөр уйлж байгаа юм чи. Анх би тэгт өнхөр догдолж байсан. Зүрх маань дүнгэлзээд бүр нүднээс нулимс гараад хажууд маань жолооч юм байсан. Битгөө би бөөм баяр. Тэгээд шууд жоохон байжаад ихчрүүгээ бүр баяр хөргөөд дараа нь өөрийнхөө их нэрлэгээ одоо дөнгө төрсөн хүн ярих гэдэг ярьсан чинь бүх
сайхан байгаа юм. Тэгж миний анх тогтлоод өстө нүднөөс өмнөөс гарч ирсэн тэр байсан да. Тэрээс Мөхт юм хин гэдэг лээ. Авьяас байна уу? Шүлэг. За миний дууд болоод өгч. За тэг гоё. Одоо Нэрийг хэлээд. найзуудаа сайхан өөрийгөө танилцуулаад гоё шүлэг те. Дуу яа. За нэрийг хэл. Батанд ажиллаа. Миний нэр Бэку. Найзуудад зөндөө гоё найзууд нүдэж байгаа шүү дээ. Телевизээр найзуудаа хандаад нэг гоё дуудуулаад өгөхгүй. Одоо шинэ жилийн сайхан баяр болж ин те. Одоо найзууд нь тэрийг үзэж байгаа шүү дээ. Ангийнхан найз цэцэрлэгийнхэн найзууднууд үзэж байгаа гоё найзуудаа хандаад нэг гоё дуудуулаад үзэж. Аяя дэчхэр антахын чихэр байла. Аяя дэчхэр антахын чихэр байла. Иралцаач эндүрлэн чихрэн алхунаач аваад чихэд үжгүүхвэ. Чихэж үржүүрвэ. Гарын бид бүгдээрээ гашиг дуртай шүү. Яасан мондөг авьяастай хөхтөө юм чинь. Хүмүүс үзэж байгаа юм сайхан дуудлаа шүү дээ. Нэвтрүүлгийн нэр манайх амьдрах сайхан гоё нэвтрүүлгийн гоё нэртэй нэртэй тийм. Тэгээд маш олон хүнээс би энэ асуултыг асууж байлаа. Хүмүүр өөрсдөө гоёгаар хариулт юм. Зарим нь гэр бүлтэйгээ, зарим нь ажилтайгаа холбдог юм. Тэгээд ийм сайхан нэртэй нэвтрүүлэг байдаг. Таны хувьд юу энэ үг юу хэр тусч байна? За таны амьдрал юу сайхан байна уу? Энэ амьдралыг нь сайхан болгож байгаа. Эргээд ирэхэд гоё тусмжтай тийм сайхан зүйл нь юу вэ? Амьдрал нь сайхан байна уу? Амьдрал сайхан байна уу? Миний амьдралын одоо аж аргал энэ хоёр хүүхэд ихнэр маань. Энэ одоо би ямар ч үед ядарч ирэхэд ажиллаас ирэхэд миний урталт энэ гурав байхад би миний бүх ядаргаагаар тийм ээ инэмсгэл аж жаргал бухимдал бүх юм алга болдог байхгүй. Тэгээд одоо нэгдүгээр миний аж жаргал гэр бүл маань, хоёрдугаар миний аж жаргал ажил маань. Би гэрээсээ гараад ажил руугаа тэмүүлдэг. Би өнөөдөр ажлаа сайхан хийх юмсан, олон хүндээ харьцах, олон хүндээ сайхан харьцах юмсан тийм ээ. Өөрийн гэсэн бодлороо сэтгэлээрээ ажиллаа хийгээд сэтгэлээрээ бүх юм болгох юмсан гэд хүн сэтгэлээрээ хийгээд бүх юм бүтдэг байхгүй. Ямар ч бүтэхгүй юм гэж байхгүй шүү дээ. Яг хүн сэтгэлээрээ зүгт бүх юм яг боцнороо л болоод сайхан болдог байхгүй. Тэгэхэд миний 3 дахь дунд миний аав ээж одоо 2 аав ээж 2 ээж 2 миний хамгийн харж харгал шүү дээ. Эднэр бол миний өнөхөр одоо төрүүлж өсгсөн энэ дайтай амьдралд миний хөл тавиулсан хүмүүс бол одоо миний аав ээж 2 тий тэр хүмүүстэй одоо та хоёрт би хязгааргүй хайртай шүү. Та хоёр миний амьдрал миний хэсэг хэлгээсээр өгдөө тий. Хайрлаа. Хүмүүс зориггүй зөксдөг гэж ярьд юм л да. Урдаа тавьсан гоё зориг юу нэ вэ? Дараа ч юм зориг. Бас одоо энэ амьдралыг бас нэг ингэч юмсан ажиллаа нэг ингэч юмсан гэсэн гоё том зориг нь юу вэ? Миний хүн бол дотроо бол имэйлтэй мөр багтдаг гэдэг шүү дээ тийм ээ. Бодож байгаа юм байлгүй яг тий. Одоо хийж байгаа ажил бүр тэрнээс илүү болох юмсан тий. Одоо юм байна. Энийг бол бүр том болох юмсан гэж тэмүүлсэн тийм бол зөндөө байна. Бодож байгаа бодол бол миний зүрхэнд бол багтчихэл байгаа. Хийн чадан гэсэн надад зориг бол байна. Хөтөлбөрөөр үзэж байгаа маш олон хүмүүс байгаа л да. Яг таны нэг өдөр амьдралыг сайхан үзүүлээ. Амьдрал сайхан гэдэг зүйлийг бид нар янз бүрийн мэрэгжлийн ардлаас тий амьдралыг сайхан үзүүлдэг. Үзэж олон маань ч бас нэг томоохон гоё зүйлийг дотроо тээж чаддаг. Тэгээд өнөөдрийн гоё нэвтрүүлэг орсон сэтгэлээсээ хуваалцахгүй тий. Магадгүй үзэж байгаа хүмүүстэй танд бас хандаад хэлчих юу вэ тий. Залуучуудаа нэг гоё урайлах часээс урайлах гаргачихъя гэвэл гоё юм урайлчихъя гэвэл. Би ерөөс энэ нэвтрүүлд орно гэдээ ерөөсө бодоогүй. Нэг өдөр ажилдаа ирсэн чинь ерөөс ажилласаа за ерөөс энэ нэвтрүүлд чи орно гэд юу байсан. Тэг ихэнд бас хүн сандард юм байна нөхөр. Ягаад гэвэл ийм юм яг оржил байсан л да. Гэхдээ ингээ гинт ингээ духамдж иргээд хүн нэг ярих яриа санаасаа гарахад жоохон хэцүү. Гэхдээ яхаа би энэ нэвтрүүлд орсноос тийм орснороо миний амьдрал бүр сэтгэлдэх юм болов уу гэд би ботроо боддог. Ягаад гэвэл намайг таньдаг хүмүүс тийм ээ. Намайг ойлгодог, намайг гисэн хүмүүс бол зөндөө байгаа штэ. Найз нараа хамт олон өөрийн адилхан ядаг борлууч нар бүгдэнд нь ажлын өндөр амжилт тийм ээ аж жаргал бүгдээрээ сэтгэл гаргаад зүтгэх юм бол бүх юм бүтнэ. Хүн өөрийн гэсэн хөдөлмөр чадвал бүх юмд хүрнэ тийм ээ. Хүн өөрийн гэсэн бодолтой өөрийн гэсэн юутай өөрийн гэсэн бодолтой өөрийн гэсэн юутай байвал бүх юмд хүрнэ. Одоо ягаад гэвэл бидний аж жаргал ирэхэд гэртээ эхнэр хүүхэд гэр бүл маань байхад бол бид нар бүх юмыг чадна. Монголд бол бүх юм одоо эрч хүчтэй хийж чадвал Монгол шиг миний нутаг шиг газар бол байхгүй. Би нутагтаа өнхөр бахархаж явдаг. Тэр бол миний аж жаргал амьдрал байхгүй. За баярлалаа бас яг урайлга гаргалаа. Нэвтрүүлэг үзэж байгаас олон хүмүүс бас таны урайлгад бас урам зориг авч байгаа.
Ийм сайхан эглгүй сайхан амьдралыг та бүхэнд нэвтрүүлэг гарган үзүүлэхийн тулд бид амьдрах сайхан гэдэг нэртэй амьдрах сайхан зүйлийг та бүхэнд үзүүлж юм аа. Нэвтрүүлгийн зөв хорон бүртээс хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн сайхан амьдралаар за яг иймэрхүү маш сайхан амьдралаар та бүхэн аялуулах болно. Өнөөдрийн дугаартаа хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Монголд амьдрах сайхан бүхнийг олоод л үзээсэн. Жаргалыг бидэнд авчирна хайр дурсан хүсэл мөрөөдлийг хологийн хүн бүхэнд түгэнэ амир сайхан бинду сайхан найзда надтишиг доди найз нөхөрлөг хайр доди Modern be arbit jubi do ich schichte do das jargalta do toyongui arslın andrık saha